Албанд явсан хугацаат цэргийн алба хаагчид амнистаа алдсан хэрэг 2017 он гарсаар хэд хэдэн удаа гарлаа. За энэ бүрт хэргийг шалгах ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байгаа мэдээлэл өгдөг байсан ч адаг сүулдэ утаа шиг замхарч хариуцлага үүрсэн эзэн нь олдлгүй цаашид хариуцлага алдахгүй байх нөхцөл бийсэх нь там өгт төдийл үлдээд байна. За дуйлан арай олны чихнээс холдчихаг байхад Ховд аймгийн 123 дугаар ангид хугацаат цэргийн алба хааж байсан 3 цэрэг 1000 сумын нутагт усан дүүжээ. Одоогийн байдлаар ажлын хэсэг байгуулагдан ажиллаж байгаа боловч цэргүүдийн цогцсыг олоог байгаа мэдээлэл байна. За үүнд батлан хамгаалахын сайд шат шатандаа хариуцлага хүлээнэ гэдгийг хэлжээ. Их сурвалжуудын өгч байгаа мэдээллээр дэвсэг төвчний 123 дугаар ангид алба хааж байсан хугацаат цэргийн алба хаагчид үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах ажлын хүрээнд Ховд аймгийн 1000 сумын нутагт ротороо хадланд гараад байжээ. Энэ үеэр өнгөрсөн хавар зэрэг татагдсан Увс аймгийн харьяат 3 цэрэг усанд үйсэн байна. Цэргүүдийн цогцсыг хайхаар онцгой байдлын 6 алба хаагч Ховд аймагт ажиллаж байгаа бөгөөд Жанжи штабаас мөн бүрэлдэхүүн томилогдоод байгаа юм байна. Харин өөр нэг их сурвалжийн мэдээлж байгаагаар хугацаат цэргийн алба хаагч нарыг голын төвчин маш их хэмжээтэй байхад усанд орох зөвшөөрлийг ротын зэрэгчэн өгсөн гэсэн мэдээлэл гараад байгаа юм аа. Он гарсаар хил ам хүний амнаас өргөцсөн хэрэг салахгүй байгаа батлан хамгаалахын яамны сайд бүх төвшөнд хариуцлага хүлээнэ гэдгээ мэдгэжээ. Хариуцлага бол хүлээнэ. Бид нар бүх төвшөнд бид төрүн хэлээ төрийн захиргааны удирдлагыг хэрэгжүүлж байгаа гэн ховд бол одоо хариуцсан сайд засгийн газар ерөнхий хамгаалагчийн төвшөнд энэ 3 субъект бол төрийн захиргааны удирдлагыг хэрэгжүүлж байгаа. Яг цэргийн мэрэгжлийн одоо удирдлагыг бол зэвсэгчний жанжин штаб, зэвсэгчний жанжин штабын дарга хэрэгжүүлдэг. Хуулиараа бол зэвсэгчний жанжин штабын дарга бол зэвсэгчин энэ цэрэг суухтай холбоотой асуудал, цэрэг суухын сахилга, бэлэн байдал, осол, аюулгүй байдал энэ бүх асуудлыг бол хариуцдаг. Тийм учраас бол шат шатандаа одоо хариуцлагыг бол яригдана. Өнөөдөр бол ажлын хэсэг албаны одоо ажлын хэсэг гараад ажиллаж байгаа юм байдалтай байна. За дарга зэргийн таагүй харилцаа дарамт шахалтнаас үүдэлтэй хугацаат зэргийн алба хаагч буу зэвсэгтэй орган зайлсан офицер алхагчийн амин төрсэн гэсэн мэдээлэл нэг хэсэгтээ шар сонины хачир болж үлгэр мэт гардаг байсан. Харин тэгвэл бодит байдал 2017 он гарсаар олон нийтэд дахин батлагцаар байна. Хэдийгээр нүүрс төвчөний нуучиг учрыг нарийвчлан дүгнэх боломжгүй боловч мөнөөхөл хүн биш зэрэг гэж үздэгтэй холбоотой асуудал байж мэдхэр байгаа маа. Хэдийнээсээ дэгээр алдартай байж ирсэн зэвсэг төвчний 123 дугаар ангид гал алдаж байсан хэдийн тохиолдол гарч байсан ч нууж хаагаад өнгөрч байсан удаатай. Тэгвэл өнөөдөр хадлан хадлаж байсан цэргүүдийн халуун аймаар тоглосон хэрэг нөхцөл байдлыг тодруулахаар баргадын генерал Дорд Сүрэнгээр ахлуусан ажлын хэсэг ажиллаж байна. За эрх мэдлийг гартаа байлгахын тулд иргэдэд чиргэл үүсгэж байгаа баян